Сайн мэнд үзэгчдээ таны мэдлэх нэгэн нэмэхээр нэмэхнийг бол эхэлж байна. Өнөөдөр та бүхэндээ сэлбэрийн талаар маш сонирхолтой яриа өрнүүлэхээр студид маань эрхэм хүндтэй зөч хүрэлцэн ирсэн байна. За, уран сэлбэрч Цэрмат хүрэлцэн ирсэн байна. Өглөөний мэнд цаах амарсан уу? Яа, өглөөний мэнд. Тэр хоёул өнөөдөр үзэгчдээ зориуллаад, за, уран сэлбэрийн талаар илүү дэлгэрэнгүй мэдээлэлүүд хүрэх болно. Тэгэхээр Монгол улсад хамгийн анх яг уран сэлбэр хэдэн оноос эхэлж хөгжсөн бэ? Яг уран сэлбэрийн хөгжил бол манай хүмүүгийн үеэс эхэлсэн гэж одоо энэ бол үздэг. Яг Монголд хөгжиж ирсэн гэдэг нь бол тухайн үеэс л гэж боддог. Одоо юуны ханы сүг зургнаас ахгуулаад яг сэлж эхэлж ирсэн. Анх одоо тэр хотго одоо зэвсгэ жулуун зэвсгээс одоо хотго багжаа илтгэхээс ахгуулаад сэлж эхэлсэн гэж үздэг. А зүгээр орчин үед хөгжиж байгаа гэх юм бол дандаа нэг хэрэглээний урлаг тал руугаа хөгжиж байсныг манай цаг үеэр өгч маань одоо соёл урлагийн сургуульд одоо багшилж байгаа хугацаанд хэрэглээний урлагийг одоо жоохон бие даасан урлаг гэдэг рүү нь л их онцолж хөгжүүлж эхэлсэн. Тэгэхээр уран сэлбэрээс дотроо төрөл ангилал байгаа шүү дээ. Модон сэлбэр, за чулуун сэлбэр гэдэг яг энэ төрөл ангиллын талаар дэлгэрүүлвэл. За, ер нь бол яг хаа материалын хувьд бол төрөл ангилал нь бол чулуун сэлбэр, модон сэлбэр, ясан сэлбэр, элсэн сэлбэр, цас мөсөн сэлбэр. А тэгээд ясан элсэн сэлбэр гэж хэлж байгаа. А тэгээд одоо орчин үед болох теэр бас нөгөө юу орж ирээд байна шүү дээ. Хөөсөн сэлбэр гэж юм бас орж ирэх гэж байгаа ч юм те. Таны хувьд болохоор аль төрлөөр нь гэсэн үг вэ? Бир нь бол бүх төрлөөр нь одоо сэлбэрээ хийж байгаа. А юуны арга ажиллагааны хувьд бол сэлбэр маань өөр бүтэн сэлбэр, одоо релепсэн сэлбэр. Тэгээ барилепэн сэлбэр гэсэн одоо тийм хэллүүдээрээс хийгддэг. Тэгэхээр таны хувьд бас хэдэн жил яг энэ сэлбрээр ажиллаж гин хэдгчний бүтээл маш олон бүтээл бас төрөсөн байх гэж бодож байна. Би ч одоо 10 жилээс ахгүй л 6 дугаар ангиас хойш сэлбэр хийж эхэлсэн. Тэгээл яг 2000 онд оюутан болоод яг тэрнээс хойш тасралтгүй хийж байна. Доор 20 жил болсон шүү дээ, тий? Тий. 2000 оноос хойш 21 жилийн тасралтгүй хийж байна. За, тэгэхээр хоёлаа одоо үзэгтэй зөвлөлөөд за уран сэлбэрийг яг одоо сургуулийг нь төгссөөд гэдэг юм байна. Ингээд яг уран сэлбэр их бэлэн басан юм байна. Тэгвэл яг хамгийн эхлээд ямар алхамаас эхлэх вэ? Мэдээж уран сэлбэрийг хийхэд бол бид бүхэнд зураг нь байх хэрэгтэй тийм. Яг энэ зургаар бид нэр ийм уран сэлбэр хийлэг яа гэдэг юм бол за зургийг нь хараад бид бүхэн ямар ямар үйл ажиллагаанд ингэж дараалаад ямар алхмууд байх вэ? Яг уу сэлбэрийн хувьд бол зүгээр яг ийм юм хийе гэсэн нэг тийм зүгээр одоо амтэн ч юм уу тийм дүр дүрс сэлж байгаа тохиолдолд тэрийг одоо зургийг хараад өөрөө сэлэх. Аа зүгээр мэдхгүй амтнаа бол интернетээс зургийг татаад ч юм уу тэрнийхээ дагуу сэлэх юм бол байдаг. Аа зүгээр яг уран сэлбэрч хүм маань болох тэр яг бүтээл гэж хийж байгаа бол бүтээл анх одоо бүтээлийнхаа санаа гэж нэг юм заавал байх хэвээр. Аа тэгээ санааныхаа зураг дагуу эскизээ боловсруулаад эскиз бол маш удаан одоо бодож төлөвлөж гардаг. А тэрнийхээ дараа материалтай болгодог. Эскиз гарцсан яг юу их ин тодорхой болцсон. Яг тэр байгаа үед бол бүтээлийн бараг 50% одоо гарах цаана гэж хэлж болно. Тэгэхээр хамгийн амархан тийм ээ хамгийн энгийн бүтээлийг хийхэд бид нарт хичнээн хугацаа шаардлагатай байдгүй анхлан суралцж байгаа хүмүүс хийхэд. Анхан суралцагчдын хувьд бол мэдээж хамгийн эхлээд утга багштайгаа харьцуулж сурах нь хамгийн чухал байдаг тийм. Аад мэдээж одоо юу гэдгийг нь зурж сурсан байх хэвээр зурж чадчих сэйлнэ. Аа тэгээд багштайгаа одоо бүрэн харьцаад одоо сурсны дараагаар тэр хүний одоо юу гэдгийг хийж байгаа зүйлээ хэр хурдан гарах вэ гэдэг хувинаас л тал. Тэгэхээр уран сэлбрээр дамжуулаад хувь хүнд ямар төлөвшлэг өгдөг юм бол за магадгүй бид нар хөл бөмбөг тоглолтог бол зайл эсвэл сагс тоглолтог бол илүү өндөр болตก, хурдан болตก, хурдан шалмаг болตก гэдэг. Тэгвэл уран сэлбрээр хичээллэхийн давуу тал онцлог нь юу байгаад байгаа вэ? Уран сэлбрээр явах юм бол ихэвчлэндээ одоо бясалгадаг гэх юм та тийм. Ерөөсөө банд их төвлөрж ажилдаг. Тэм учраас яг одоо бүтээлээ юу хийх вэ? Энд нь ямар бэлэгдэл одоо юм шингээх үү? Юу бодож одоо хүнд юу өгүүлэх гэж байна гэдгээ маш их бодож хийдэг учраас их бясалгадаг. Яг хувь хүндээ бол маш их төвчээр хатуужл суулгадаг юм. Одоо бид нар чинь уран бүтээл одоо хийгээл сэлбэрээ хийгээ суухын тулд 7 хоног нойргүй тасралтгүй суух үе бас байдаг байхгүй. Яг төвлөрөөд ер нь унтахгүй гэсэн үг шүү дээ, тийм ээ. Яг дунд нь мэдээж тэгэл зүгэл нэг 2 цаг амраад ч юм уу ингээд суух үе зөндөө байдаг. Яг ингээд төвлөрөөс сонгоод яг харахгүй цаг хугацааг үл хайхраад л
төвлөрдөг л хаал та тий. Нөгөө тэглэв ах. Тэгэл яг нөгөө заримдаа бол цаг хугацаанд захиалгатай ажил бол тэгэл хугацаанд амжуулахын тулд бас их тэгж шахацсан. Тэр болгонд төвчээр хатуужил одоо тэгэл юмдаа нэгтэн бай байх. Тэгээ ялангуяа тэр одоо хийж байгаа зүйлийн хандлаар уншиж судлах тэр бүхэн л одоо цаг зав хамгийн их зарцуулдаг. Дөрөв бас та яриандаа багаж хэрэгсэл гэдэг дурдчих юм. Тэгэхээр уран сэлбэр хийх нь бол хамгийн хэрэгтэй хүн бүрт байх хэрэгтэй багаж хэрэгсэл нь ямар багаж хэрэгсэл вэ? Яг ер нь бол одоо юу яана л та? Сэлбэрийнхаа төрлөөс бас хамаарна. Аа зөв. Ерөнхийдөө бол модон сэлбэр, ясан сэлбэр эднэр бол заавал хутга байх ёстой. Тэгээ хутганы эрлэлт бол одоо ясан сэлбэр, модон сэлбэр хоёрт чинь эрлэлт нь өөр байдаг. Грацийн налуу нь өөр байдаг. Хатаалт нь бас өөр байдаг. Тэр одоо чулуун сэлбэр энэ төр бол орчин үед бол дандаа цахилгаан байгуулалт ашигладаг болчихсон. Хойлоо уран сэлбэрийн төрөл ангиллуудыг онцлогуудын үзэгтээ бас товч тайлбарлаж өгье. Тэгэхээр ясан сэлбэр, модон сэлбэр, за элсэн сэлбэр гэж байна. Эдгээр төрлүүд ер нь онцлогууд нь юу байгаад вэ? Та бас дөрөв хатах хугацаа нь хөшлө өөр байдгаа гэдэг тийж шүү дээ. Тий. Яг нь ер нь бол онцлог болгон мэрэгчлийн одоо нэг уран сэлбэрийн төрөл болгоны онцлог нь бас өөр л дээ. Одоо жишээ нь за элсэн сэлбэрээс эхлэхэд элсэн сэлбэр бол мэдээж дандаа дулааны уралд халуун орчинд хийдэг. Тийм учраас тэр хүнээс нэг хувц хунырийн хувьд ч гэсэн авсаархан хөнгөн байхдаа байх. Тэгээ багцны хувьд бол хүртэл одоо яг тийм нэг томор авч явах бол нэг хурц хэрэгтэй болно. Нарийн болол нэг ганц нэг юм аш батал бил тэр юу гэдэг нь шүү дээ. Настгийн тийм багцнууд хэрэг болно. Өөр айхтар их нарийн бол хэрэг болохгүй. Хамгийн их нарийн багж хэрэгэлдэг төрөл нь бол модон сэлбэр гэдэг. Маш эрттэй. Тийм бүр олон төрлөөр нь хэрэгэлдэг. Охом, цүүз, тэгээл үслэгч, зүсүүр гэх мэт олон төрлийн багж хэрэгэлдэг. Аа чулуун сэлбэр болох теэр одоо дандаа тасдаг цэдэ гриндер гэж ярддаг тийм багшнууд дандаа ашиглаад чулууны ернүүдийн солио тэгээ өнгөлгөөний багшнууд орно. Аа тэгээд жоохон объемны том юм хийж байгаа бол одоо хөлдөрийн том багшнууд бол хэрэгжилж байгаа гэсэн. Ясан сэлбэрүүд. Ясан сэлбэрийн хувьд болох теэр мэдээж одоо цоорж мэрж хөрөөтгөхөд уран хөрөө хэрэг болно. Бас модтай адилхан. Аа тэгээд юу бас нөгөө юуны хөрөө хотго хэрэгсэл. Чулуун сэлбэр юу? Ясан сэлбэрийн хотго. Мэдээж энэ сэлбэрүүд ингээд сансаад хахад дандаа хайч те одоо юм хөрөөддөг багаж хэрэгслүүдтэй харьцаад байна. Тэгэхээр яг энэ сэлбэр хийж байгаа үед бид бүхэн юун дээр илүү анхаарах хэрэгтэй гэдэг вэ? Мэдээж номер 1 нь аюулгүй байдлаа авах шүү дээ, тийм ээ. Тий, аюулгүй байдлыг маш сайн хангах хэрэгтэй. Хотго багажтайгаа хамгийн түрүүнд харьцаж сурах хэрэгтэй гэж би түрүү хэлсэн, тийм ээ. Тийм учраас эхлээд гараа ахгуугаар одоо болгоомжтой одоо ажил сурах хэрэгтэй. Тэрний дараа л одоо уран бүтээл гэдэг юм одоо анхан шатны сэлбэр хийж сурна. Тэгээс сэлбэр одоо ур чадвараа ахиулсныхаа дараа уран бүтээл гэдэг юм болоо орж эхэлнэ гэсэн. Тэр сүүлийн үед бас залуучууд тиймээ чөлөө цагаа маш олон зүйлийг туршиж үзэж өмрүүлдэг басан байна. Тэр дундаа бид бүх яг энэ уран сэлбэрээр хичээлэхэд хідэн наснаас эхлүүл зүгээр байдаг юм бол мэдээж яг багаж хэрэгслийн үед аюултай багаж хэрэгслүүдтэй харьцдаг учраас хід бага насны хүмүүс байвал бас тохиромжгүй. Тэгэхээр энэ тал дээр та зөвлөгөө өгөх. Яг уран сэлбэрээр хүмүүстээ одоо сургана гэж байгаа бол эхлээд бол маш сайн сууд сурах хэрэгтэй. Зур сурах хэрэгтэй. Аа тэгээд зураад сурцсан одоо юу хийх гэж байгаагаа өөрөө би ийм л юм хиймээр байна гэснэ хүсээд хүснээрээ зурж чаддаг болсон байгаа тохиолдолд 10-аас дээш насны хүүхдүүд л одоо жоохон сэлбэр рүү орж эхлэв зүгээр юм аа гэж л одоо миний өөрийн туршлагаас бол. Тэгэхээр өнөөдөр таас студид өөрийнхөө бүтээлэг авчирсан байна. Тэгэхээр хамгийн эхлээд энэ урд байгаа хоёр бүтээлээсээ эхлээд үзэгтэй танилцуулаад тайлбарлаад явъя гэж бодож байна. Ер нь яг ингээд таны бүтээлүүдийг харж байгаа яг юм хээ тий. Хээ угаал зин сэлбрүүд бол нарийн сэлбрүүд маш их харагдчих. Тэгэхээр хамгийн эхлээд энэ бор модон сэлбэр дээр одоо энэ яг ямар хэлбэр дүрстэй юуг илэрхийлж билэгдэж таас ийм хээ угаалцыг сэлсэн бэ? За би ер нь бол энэ бүтээлээ ярихынхаа өмнө бол би өөрөө бол уран бүтээлийн хувьд одоо сэлбэрийн бүх төрлөөр одоо хийдэг. Аа тэгээд төрөл дотроо модон сэлбэр ч чулуун сэлбэр ч энэ төрөл дотроо тэр одоо энэ морьор яхад на бодит дүрслэл одоо ингээ хийсвэр модерн төрлийн бас сюрреалист чиглэлийн бүтээлүүд бол хийдэг. А энэний манд модерн одоо чиглэлийн бүтээл маань энэ баг. Тэгээ энэ бүтээлээ болох теэр би
Тэнгэрийн дамгатан гэд нэрлсэн. Тэгээ энэний мань утга учир нь болох дээр одоо Монгол эр хүн гэж төлөвлөсөн. Монгол эр хүн бол гэдэг утгаараа одоо Тэнгэрээс заяатай. Тэнгэр гэдэг одоо галактик одоо оюун санааны ертөнцгөөд одоо энэ дээд хэсгийн ааиш ингээд одоо Тэнгэрээс буулж байгаа одоо аян гэж үздэг нь Тэнгэрээ заяат гэдэг нь хүн холбоотой гэсэн утга санаа. Халаад одоо гурван талбайтай юм шиг харагдаж байгаа зүгээр. За энэ гурван нь болох дээр ерөнхийдөө оюун санааны ертөнц зүй. Одоо өөрийнх нь өөрөө одоо аав нь өвөө нь гэдэг юм уу те. Нэг хүн гэхэд дор хаяж хамгийн багадаа гурван үе мэддэг байх хэрэгтэй тийм. Тэгэхээр гурван гурван 9 үе гэдэг ерөнхийдөө бол 9 үе мэддэг хүн бол их мундаг гэж хэлдэг тийм юм. Тэгээ ерөнхийдөө нэг хүн гэж яг ерхий яг юу хэлдэг юм бэ гэдэг юм ярьдаг шүү дээ тийм. Одоо хоёр хэлтэй ахматлагатай амтны хүн гэдэг юм уу? Одоо хүн гэдэг юм за одоо хүн гэд нэрлэлсэн болохоор хүн гэдэг юм уу гэдэг нь тайлбарууд явдаг шүү дээ. Тэрүүн дээр болох теэр би бол энэ хүн гэж одоо хэлээд байгаа байхгүй. Гэтэл хүн гэж яг ийм л юм ийм хүн гэдэг байсан юм а гэд одоо тэг хүм одоо ойлгуулчих юм бол хүн гэхэл миний энэ батгадах байхгүй. Тэ. Гэтэл нэг хоёр хэлтэй ахматлагатай гэдэг чинь энэ одоо цавсаар тэгээ дэрхтний алдсан хүн байсан ч гэсэн тэгэл хүн гэдэг мөн чанар нь алга болдгоо шүү дээ. Тийм учраас хүн гэдэг бол ерөөсөө тийм гадаад одоо хэлбэр дүрс бол хүн биш. Дотоод ертөнц байдаг. Тэгээд отог болоод яж байгаа. Тийм учраас ерөнхийдөө бэлэг тэмдгэр сэтгэж бэлэг тэмдгийн ертөнцид амьдрагч гэдэг хүн гинэ гэдэг. Хэлсэн байгаа шүү дээ. Маш гомтой агуултай тий. Тэгээ энэ дэр нэг бүх зүйн бөөзөн гэдэг одоо энэ араас нь ингээ харах юм бол арталт нь ёо зодөг шуудгийн хэлбэр аа байж байгаа. Одоо нэг дээхний үе нэг бүхчүүдийн одоо юу гэдэг штэ. Өөр Монгол бүхчүүдийн зүүн нэг баха хадаг намрал хэждэг штэ. Тэрүүн шиг юм хээ чимгэл зүртэл орж гисэн. Тэр энэжэн сара та түрүүн бас урдаас нь харахад бол ингээд ном сум харуулж байгаа. Аа тийм ихтэй яг ингээд. Тэгээ энэ утгаар бас Монгол наадамтайгаа уялдаатай. Санаа бас чухал гэдэг юм ингээд харагдаж байна. Тэгээ эндээс нөгөө араас нь харахад энэ нөгөө зүтг ихе шуудаг гэж байна шүү дээ. Тийм байна. Шуудгийн хэмцэн хэлбэр. За энэ хоёр маань ийм утга учиртай байна л энэ мөр. Хоёр мөр бол явахтаа тэгэл нөгөө яг бүтээл болгоод би нөгөө US зург харалгүйгээр яг өөрийнхөө энэс нэг сайхан дэлгөөхөн юм сайхан хармаар хий гэж бодоод ингэ хийсэн. Тэгээ манай таны дэлгөө хар байгаа юм л одоо асуудаг болчиход байна. Зарагчих юм байлгаж байгаа гэж байна шүү дээ. Тэгэхээр эдгээр бүтээлүүдийг сэлэхэд хичнээн хугацаа зарцуулсан юм байна. Энэ хоёр дээр бас хичнээн хугацаа, энэ морин дээр бас тийм. Нэгэн ер нь бол яг нэг уран бүтээл гэж хийж байгаа юм бол заавал цаг хугацаа шаарддаг. Түрүүн би хэлсэн шүү дээ. Юу хийх вэ? Юу илэрхийлэх вэ гэдэг маш их бодох хэрэгтэй. Тэгээ бодож бясалгаж одоо энэ одоо ингэр дээр нь энэ дээр нь энэ ардал тэгэл одоо яг тэнгэрийн тамга гэдэг байгаа энэ тамга одоо хөх толботой хэсэг шүү дээ. Энэ хэсгийг одоо яг ямар дүрстлэр илэрхийлвэл илүү оновчтой байх нь гэдэг одоо ямиг чинь зурж үзээд аа болохгүй байх гэж ярилгаж нэгсээр байтал одоо энэ хоёр бүтээлийг хийхэд би нэг 2 жил орчим хугацаа зарцуулж хийж дуусгаж ирсэн. Тэгэхэд энэ атрыг болох теэр би зөвхөн 6 сар хийцэн баха. Төсөөснөөс хамаагүй урт хугацаа шаарддаг юм шүү. Би бол таныг энэ хоёр бүтээл дээр нэг сар ч юм уу те тэгэл бодоодсэн чи бүх 2 жил гэхэр ч юмс нилээдгөө цаг хугацаа орсон байна. Цаг хугацаа бол мэдээж нэг юу хийхээ маш сайн төлөвлөсний дараа гарах хугацаа нь бол арай бага байдаг гэж хэлсэн шүү дээ. Тийм л хэрэгтэй. Одоо энэ чинь ерөнхий дүр хугацаа нь гарцсан байгаад байдаг. А тэрний дараагаар хаан юу хийх вэ гэдэг чинь дахиад бодох хэрэгтэй зүйл болчихдог. Ялангуяа нөгөө энэ орчин үеийн модерн маягийн одоо энэ эвдэж тийм тохиомж одоо бодит биш байдлаар одоо ямаа хийж ин гэсэн үг шүү дээ. Ийм тохиолдолд бүр илүү их бодуулдаг. Хаан юу хийх вэ гэдэг. А зөвөр бодит юм бол мэдээж за энд нь одоо жишээ нь дил зүйл гэдэг энийг яаж хийх вэ? А магадгүй ямар үлрэлд байхаар хийх үү? За энэ цасан шуургатай байна уугүй байна уу гэдэг ч юм уу яг тэр нь удирдлан тохируулж хийх дээр л жоохон толгой ажиллана. Аа бусдаар бол бодоод ах юм энэ дээр баг байдаг аа харин зүгээр
яг нөгөө нэг хаан булчин шүрмэс байгав. Антон харьцаанд юу ах үе хөлн яаж нугурдгуу чихэн яаж хөдөлдгөө гэсэн тэр болгоныг л мэддэг байх хэвээр. Тийм байх тий. Өөрөө их маш сайн мэддэг судалдаг байж гэж бас бүтээлээ тоорхоо. Хаан зүйлээ маш сайн судалсан байх хэвээр. Тэгжиж илүү хурдан хийгддэг. За зөвнөөс ш зүгээр нэг морины дүрс хийхэд бол хүмүүс хурдан хийж байгаа. Тэр манай Монголд яг энэ уран сэлбрээр яг ингэж өөрөө бүтээлээ тоорхож байгаа энэ мэрэгчлэр одоо яг ажиллаж байгаа хүмүүс гэвэл хичнээн байдаг юм бол мөн эрэгтэй хүмүүс илүү давмгаа байгаад байна уу? Эмэгтэй хүмүүс илүү давмгаа байгаад байна уу? За яг ер нь бол уран сэлбрээр төгссөн хүмүүс одоо 200 гаад л байгаа яг мэрэгчлийн гэж байгаа. А зүгээр сургууль соёлын төгсөөгөө хүмүүс бол маш олон. Тэр бол өнөө бол тийм сонирхолтой байж байгаа юм бол маш олон. А тэдний бол яг бүрэн бүртгээгүй л байгаа л да. Зүгээр 200 гаруй хүмүүс мэрэгчлэр төгссөн ирнэ. Яг уран бүтээлээ хийгээд одоо сэлбрээ хийгээд явж байгаа хүмүүс нь бас тэр цөөн болоод ирэх шүү дээ. А тэгээ эмэгтэй уран бүтээлчтэй одоо сэлбэрчтэй хөт бол мэдээж энэ нэг маш их төвчээр шаарддаг, цаг хугацаа шаарддаг. Ийм болох дээр эмэгтэй хүнд жоохон хүнддэг. Тийм болох дээр нөгөө жоохон зөрөгтэй, иршүүд гэхээр охтууд илүү их төвчээртэй хүмүүс ирдэг тийм. Иш арах нь шүү дээ. Тэгэхээр яг энэ соёл урлагаар дамжуулаад бид бүхэн соён гээгэрж байгаа гэж ярьтаа яалтчгүй яг энэ үнэл байгаа юм л та. Бид бүхэн уран сэлбрээр бүр юм нарийн чигчлөөр энэ хэ угалцыг хараад хөл утга санаа өөр илэрхийлэгдчихэ. Өөрөө дамжуулаад бид бүхэн бас аль нэг өөр үнцгийг бас харуулж яадаг. Тэгэхээр таны бодлоор яг энэ уран сэлбэр гэдэг зүйлийн хөгжил яг энэ салбарын хөгжил манай Монгол улсад аль түвшинд явж байгаа вэ? Бид бүхэн бас яг энэ уран сэлбэр гэсэн энэ төрлөөрөө дэлхийд өрсөлдөх боломж байгаа болов. Яг уран сэлбэрийн хөгжил Монголд бол өнөөдөр хөгжиж байгаа. Зүгээр өмнө нь бол одоо 90-ад оны үед бол зөвхөн хэрэглээний урлаг болоод явж байсан шүү дээ. Тийм болох теэр ардын гар урлал гэдэгт нь оруулчихсан. Бие даасан урлаг гэдгээс нь бүрэг хасахж исэн. Хөгжил байгаа шүү дээ. Тийм учраас нөгөө манай цаг үеийн хөгш маань одоо хөгжүүлээд одоо бие даасан урлаг юм сэлбэр гэдэг бол бас нэг бүтээл юм а гэдгийг бол анх харж та хөгжүүлж эхэлсэн байна. А тэрнээс хойш бол одоо төрөл зүйл нь олон болоод а тэр дундаа илэрхийлэх одоо сэлбэрийг одоо илэрхийлж байгаа энэ илэрхийлэх арга нь хурдлуугаар болж өгчөж байгаа байхгүй. Одоо би бол ерөнхийдөө бас дөрөв ерсэн шүү дээ. Жохон бодит реалист тал руугаа юм а хийдэг хэрнээ хажуугаар нь сюрреалист модерн тал руугаа бүтээлүүд хийгддэг гэд энэ болох дээр би тэгвэл цэлбэрээ задлах гэж л оролдоод яваад байгаа хэлбэр баггүй. За яавал заавал одоо уран сэлбэр гэхээр л нэг авдар сэлэл нэг хусуур сайд сэлэлд ажилтдаг хүнийг л уран сэлбэр гэж хэлдэг тийм. Энэ бол зүгээр хэрэглээний урлагийг хөгжүүлж яваа ардын гар урлаач гэдэг нь баггүй. А бид нар ч яг нөгөөс уран сэлбэрч гэдэг чинь бол юм хийдэг, бүтээдэг, илүү их боддог. Яг мэрэгжлийн гэдэг хандлага чинь яг ийм тэр тал руугаа байх хэвээр. Сүүлийн үед бас техник технологи хурдтай хөгжиж байгаа энэ зуунд SNC гэдэг энэ бас төхөөрөмж гарч ирж байна л да. Тийм SNC. Тэгэхээр энэ төхөөрөмж гарч ирэхин зэрэгцээ бид бүхэн бас энэ уран сэлбэр гэдэг зүйлийг арай орхитуулад за энэ машин төхөөрөмжөөр ингэж хийчих болох юм чинь заавал хүн одоо өөрөө сурах хэрэггүй байна гэдэг ийм ойлголт бас олонний дунд гараад байна л да. Тэгэхээр энэ нөгөө тийг өөрөө уран сэлбэрчдийг багасгах бас хандлага гарч байгаа юм болоо гэж бодож байна. Энэ тал дээр та ямар үзэл бодолтой байдаг вэ? Тэгээ энэ бол яг хөө CNC гэдэг бол мэдээж ардын гар урлалыг хөгжүүлэхэд хувь нэмрээ оруулж байгаа л одоо багж аахгүй. Аа гэтэл энэ тэр бол зөвхөн хэрэглээний чимэглэлийн урлагаа хөгжүүлэхэд хэрэг болж байгаа үед. Аа гэтэл уран сэлбэр гэдэг хүмүүсийн оюун санаас гарах хэмжээний юм бүтээлийг CNC дээр хийхгүй байхгүй. Тэр тэрийг нөгөө хүмүүс ойлгохгүйгээр зөвхөн хэрэглээний урлагтайгаа холиод уран сэлбэрийг ерөн нь бол залуучууд сурах шаардлагагүй юм байна. Ийм учраас одоо сэлбэрчин одоо хэрэггүй байна гэдэг. Одоо сэлбэрт одоо соёл урлагийн сургууль одоо төрөл төрлийн актэн болоод өөрчлөгдсөн байгаа. Энэ одоо сургуульд маань сайхан сэлбэрийн ангид суралцах хүүхдөд оюутан залуучууд олдохгүй болсон байгаа. Энэ бол маш харамсалтай зүйл. Тэгэхээр залуучуудаа бол энэ хэрэглээний урлаг, сэлбэрийн урлаг хоёроо бас жоохон ялгаж харьцаад сэлбэрийн урлагийн төлөө бас
зөрөлтэй зориулаад энд бас элсэж суралцаарай л гэж уриалъя да. За тэгэлгүй хаа өнөөдөр бас бид бүхний урилгыг хүлээн авч хүрэлцээсэн. Танд маш их баярлалаа. Тэгэхээр маш олон бүтээлүүдийг төрүүлсэн байна. Тэгэд өнөөдөр бас студиуд маань зөвхөн нэг хэсгийг авчирсан баа ш, тэ. Нэг хэсгийн зөвхөн нэг эд хэсгийг авчирсан байгаа. Тэгэхээр уран сэлбэр гэдэг зүйл бол яг харахгүй хүний оюун ухаанаас гаран бүтээл болон гарч байгаа маш их цаг хугацааг зарцуулж би болгож байгаа юм гайхалтай урлаг ямаа гэдэг өнөөдөр үзэж түмэнд ойлгосон танд маш их баярлалаа. Цаашдынх нь уран бүтээлд өндрөөс өндөр амжилтыг хүсэж байна. За эдгээр бүтээлүүдээс илүү маш олон бүтээлүүдийг бас төрөөсэ гэж танд хүсэж байна. Аа баярлалаа. Үзэгчтэй өнөөдөр нэмэг нэг болонгаараа та бүхэндээ за уран сэлбэр ямар гайхамшигтай урлаг байдаг. За уран сэлбэрээр хичээлэхэд бол бид бүхэн ямар ур чадваруудыг эзэмших ёстой вэ мөн? Ямар арга техникүүдийг мэддэг байх хэрэгтэй вэ гэдээ маш олон сонирхолтой мэдээллүүдийг та бүхэнд өнөөдөр уран сэлбэрч Цэрэнбат бид бүхэнд хамттайж мэдээллүүдийг хүргэлээ. Нэмэх нэг болонд хамттайсан та бүхэнд баярлалаа. Баяртай үзэгчтэй.